Улсын албаралт тээвэрлэлд экспорттой холбоотой нотлох баримтыг шинжилэн судлах төр хороноос улсын хурлын нээлттэй сонсголын эхний шат өнгөрсөн 4 хоногийн хугацаанд төрийн ордонд болж өнгөрлөө. Зэньхүү нээлттэй сонсголоор орон нутгийн өмчөд 5 тулгай компани болон Эрдэнэс 5 тулгай компани гарсан нүүрсний хулгай, хууль бус тендер, худалдан авалтуудтай холбоотой нотлох баримтуудыг танилцуулж, гэрч нараас тайлбар мэдүүлгийг авсан юм а. За тэгвэл энэхүү нээлттэй сонсголд оролцож, гэрчүүдээс асуулт асууж ажилласан төр хорооны гишүүн Гамбатраас манай сэтгүүлч тодруулга мэдээллийг авлаа. Тэгвэл мэдээлэл хөтөлбөртөө хамтдаа үзэж байлаа. Зөвлөлүүлээд мэдээний зочныг уулзалж байна. Зөвхөн удаагийн мэдээний зочноор улсын хурлын гишүүн Гамбатарчин сайн байна уу? Сайн байна уу? Тэгэхээр сая 1-р дөрөвт өдрөртөл 94 өдрийн хугацаанд улсын хурлын хин шалгах төр хорооноос энэ нүрстэй холбоотой асуудлуудаар болвол улсын хурлын нээлттэй сонсголт зохион байгууллаа. За нээлттэй сонсголыг бол бас Монгол орон даяараа харж анзаарлаа шүү дээ. Яг энэ нүүрсний хулгай гэдэг ингээ бүтэн жилийн турш яригдсан хулгай яаж явсан, хаан тэр хулгай байгаа юм бэ гэдэг асуудал дээр нэлээд төвлөрч ажиллах шиг боллоо. Ер нь энэ 4 өдрийн турш явагдсан сонсгол ер нь хэр одоо бодиттой мэдээллүүдийг олон нийтэд өгсөн гэж таарч байна. За яг вэ бодиттой мэдээлэл өгсөн гэдэгт би итгэлтэй байна. Ягагтгүй л энэ чинь бодиттой мэдээлэл өгөхөөс өөр аргагүй албан тушаалтнууд ярьж байгаа байхгүй юу? Доо ямны сайд Бэнкоер гэдэг ч одоо мөр туулийн шударга, туулийн ухаантай хүн шүүд, ухаантай царайтай ийм хүн тэр байна. Дээр нь Монголын урдаа барьдаг шинжээч судлаач Эрдэмтдийг бас тэр шинжээч гэж ажилуулж байгаа юм шүү дээ. Бас а энэ хүмүүс ямар ч үндслэггүй ховжив ярихсгүй. Яг баримтцэлтэй юм ярина. Тэгээ энэ үндс одоо жижиг таван толгойг буюу одоо Эрдэнэс таван толгойг баахан юу таван толгойг ярьлаа. Таван толгойн компани. А зүгээр эн жижиг чипак зүрийн юмнууд ярьж байгаа яг нэг ёлкны үеэр эд нэг найр наадмын үеэр одоо жинхэнэ том том хулгайнуудаа эднээс чинь далд оруулах вэ дэ чимээгүү дарчих вэ гэдэг айц бидэнд байна. Тэрийгээ ч би нөлөөтэй сонсгол дээр хэлсэн. Ер нь бол энэ сонсголын хамгийн чухал юм юу вэ гэвэл засгийн газрын сайд дарга нарын оролцоо тохор идэж уусан л гэж бид ойлгож байгаа шүү дээ. 40 их найд гэж зөвл мэдээлэлээр юм яваад байсан. Эн чинь бол одоо зүгээр жирийн иргэн гудамд байгаа хүн эсвэл нэг бизнесмен энийг идэх боломжгүй ийм мөрхөн мөнгө идэх боломжгүй. Энэ бол эрх баригч нам. Сүүлийн 8 жил барьж байгаа энэ эрх баригч Монгол ардын намын сайд дарга нар тэр том таван толгойн захирлын тавьдаг. Бэгаангийг тавьдаг. Тэгээд тэр хүмүүс тавьсан учраас тэр хүмүүсээрээ одоо бэгаангийгаар мөнгө олоолаад идэж уугаад сунгуула хийгээд Монголын ард түмнийг худалдаж авч явчих ялаад байна гэдэг ийм хардлага надад байгаа. Энийг л мухарлах гэж би энд орж ирсэн. Тэгээд хувийн компаниуд руу би дайрах гэж ирсэн. Анханасаа хүсээгүй. Би олон жил оюутлагаа ярьж байгаа гадаадын хөрөнгө оруулагч нэгтэй лоуртд эсрэг тэмцэж байгаа гэсэн. Би үндэсний бизнес эрхлэгчд хэдсээч би одоо шүүмжилдэггүй. Муу зүйл байвал тэрийн засаг залрууд дэмжих яаж дэмжих вэ? Яг л тэд ажлын байр бий болгодог. Тэгэхээр том хулгайч нараа хаацаалах гэж оо жижигүүдийг нэг баахан сүр дуулаа бити болчоосаа гэж бодож байна. А энэ саяны ярьсан зүйлүүд дээр нэхийт гээд одоо тэр анамын л дарга болтой сорог сонсгдлоо. Сумын дарга байсан нэхийт гэдэг хүн бол одоо бүр одоо үндэсний аюулгүй байдлын ноцтой хохирол аюул болохоор тийм газар нутгийг том том чигээр өгсөн байна. Энэ асуудлын бол одоо хууль шүүхэн байгууллагууд руу заавал шилжүүлэх ёстой. Энэ сонсгол дээр бас тийм давуу талууд зөндөө гарч ирж байна. Ер нь бол сая сонсголын үерчс нилээ яригдлаа. Өмнөгөө аймагт байгаа тэр нэг 2-5 толгой орд байгаа даа шүү дээ. Том жижиг гэдэг байна. Ер нь энэ нүүрсний хулгай бол тэр чигтэй л өмнөгөө аймагтай холбогдоод байна л да. Гэтэл эргээд яг энэ өмнөгөө аймагт чинь нөгөө нам гэж байгаа болсон. Одоо ашиг шиг сонирхлороо нэгдсэн нэг тийм хэсэг бүлэглэл байна л гэдэг зүйлийг сонсголын үер бол хид хид удаа нэр бүхий ус төрчид ярьлаа. Энэ тэр таарын хэр сонсгилч. Би бол яг тэн дээр хүчтэй байр суурьтай илэрхийлсэн. Бас шүүмжлэх юм аа сайн шүүмжилсэн. Тэгэхээр жижиг таван толгой буюу нийт таван толгойн ордыг чинь 0.4% дээр хулгай жижигдэхгүй хулгай байвал тэрийг гаргаж ирэх хэрэгтэй. Хариуцлага тооцох хэрэгтэй. А харин 4% буюу өрөм нь хам коксийн хамгийн үнэ нүүрсээ зардаг тэр 4% буюу energy resource одоо MCS-ийг яагаад хинч ярихгүй байгаа юм бэ? Энэ яагаад ярихгүй байгаа юм? Өнөөдөр 95% буюу одоо Монголын засгийн газар энэ ардын намынхан тавьдаг сайд дарга нар тавьдаг энэ бэгаангийг тавьсан энэ том таван толгойн асуудлыг бас яаралтай ярих хэрэгтэй. Энэ дээр бүр анхаарлаа бүх тавих хэрэгтэй шүү гэдэг байр суурийг би бас давхар илэрхийлж байгаа.
одоо эх 7-1 өнжөө дахиад нэг 4 хоногийн сонсгол явагдан. Яг энэ үеэр бол энэ нэлийн том том дүнхтэй гэрээнүүд бусад одоо Эрдэнэс тавталгаа очоод компантай холбоотой хууль нэлтийн байгууллага дээр шалгагдаж байгаа болоод бас яригдах бох. Энд дэр нэлийн чухал асуудлууд яригдана гэж одоо танаа төр хорооны даргалт мэддэгдээд байгаа шүү, тийм ээ. Тийм. Тэгэхээр тэн дээрээс би бас төвчээртэй харж байна. Тэгээд тэн дээр ганцхан юм байна. Б ган 2 гээд гүйсэх захирлыг та заавал гэрчээр дуудаа. Гэрчээр дуудцсан оруулж ирээ. Албаар оруулж ирэхгүй байна гэж би хардчихэв. Доо яамны сайд Б инк 2 худлаа яриад байгаа байхгүй юу? Шүүх болохгүй гэж надад хэлсэн. Боломжгүй болохгүй гэж шийдвэр гаргасан маяг юм яриад байгаа шээ. Тэгсэн шүүх прокурор дээр нөтсөн чинь прокурор нь бас адилхан хариу өгсөн бөл. Энэ бидний шийддэг асуудал би нөл ухаан царайлчаад бити худлаа яриад байгаа ч ээ. Шүүх бид өнөөдөр нээлттэй сонсгол одоо энэ хяналтын сонсгол дээр нүүрсний хяналтын сонсгол дээр ган хоёыг авчирч шүүж гимбуруутай хэсгийг ярих гайгүй байхгүй юу? А бид зүгээр сонсох гэж байгаа. Монгол улсын төрийн дээд эрх мэдэл бол ганцхан улсын их хурл. Засгийн газрыг ард түмэн сонгодог, улсын их хурлыг сонгодог. А тэгэхээр энэ байгууллага шүүхээс прокуророос бэган хоёрыг оролцуулмаар байна гэж та зөвшөөрөөч гэж хэлэх нь өөрөө инквайр нөл ухаан сарайлчаад нөл худлаа ярьж яана гэсэн үг байхгүй юу? Бүр энэ нэгээр бол одоо инквайр доо яамны сайдаас огцрох хангалттай шалтгаан. Гэхдээ би энийгээ засах 7 хоногийн хугацаа өгч байгаа. Энэ сонсгол дуустал одоо энийгээ засах хэрэгтэй. Ингээд шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар руу гаангийг оролцуул гэдэг бичиг явуулахт болоо. Энэ чинь их хурлын өөрийнх нь асуудал байхгүй юу? Тэгээ энэ дээр сонсон. Бид алах цохиж тэрийг 10 жилээр юм 20 жилээр өгөхгүй. Тэгэхээр БНК 2 худлаа ярьж байгаа энэ явдлыг засаж ирэх 7 хоногт БНК ган хоёгийг оролцуулаад тэгээд тэр хүнд өөрөө өөрийгөө өмөрөх боломжийг өгөх хэрэгтэй. Хэдий тэр буруутай байж болно, эсвэл зөвтэй байж болно. Зөв бол зөвийгөө ярь. А тэрийг артын намын сайд дарга нар захиалж баахан мөнгө идүүлж өөрсдөө авчихад одоо тэрийг замдаа цианитер хордуулж алах гэж байгаа гэсэн ийм ойлголтыг би бас авмааргүй байна. Энийг оролцуул. Тэгэхээр инквайр би өнөөдөр бичиг явуулчихлаа. Инквайр доо яамны сайд өнөөдөр өөрийнх нь харьяанд байдаг гүсэх оо шүүхийн шийдвэр гүсэх газар руу бичиг явуулахт энэ шууд хангагдана гэсэн. За нүүрсний сонсголын үеэр таны одоо их нэртэй холбоотой яг энэ нүүрсний одоо олборлолтын хөрс суултын үйл ажиллагаа явуулдаг гэдэг нэг ийм асуудал бас гэрчлэлээр юунаас шинжээч нар бол гаргаж тавьж өгсөн яригдсан л да. Энд дээрээ та бас нэг тодорхой тайлбар өгөөч. Таны ихнэр хөрс суулдаг ч юм уу, нүүрс олборлолтын компанитай юм уу, эсвэл одоо таа тийм компани юм уу? Ямар учиртай мэдээлэл авч байна? Энд дээр бол Бэнк 2 бүр маш олон шинжээчдээр олон хоног судлуулад бүр баримт нотлогоотойгоор Ганбаатар хамаарал бүхий итгээд Ганбаатар одоо эхнэрээрээ дамжуулаад 22.8 их найдын хөрс суултын ажлыг одоо авсан байна л гэсэн ийм утгатай мэдээллийг нүүрсний төр хороондоо хийсэн. Тэр бүм. За тэрийг би марччих. Тэгэхээр 22.8 их найд тэр мөнгнөөс нэг төгрөг би автсан байгаагийн одоо автсан бол би өнөөдөр одоо арт төмний өмнө ичих нүрээ элгэндээ нааж одоо би шууд ажиллаа өгнө гэсэн үг. Орон төсгүй гүтгэлгийг Бэнквайр улсын хурлын цон байгуулттай энэ хуралдаан дээр нийт арт төмөнд даяар зарлсан. Тэгэхээр өнөөдөр сонсголыг дуусгах хугацаанд хүртэл энийг нотол. Энд чинь шинжилжт байгаа шүү, нотлох баримт байгаа. Нотлоод тэгэд тэр мөнгө нь хэрвээ үнэхээр байгаа бол хааны газар явж байгаа. Яг манаа гэрийнхээ аваагүй. Тэгэхээр тэр чинь нотлоо шүү дээ. Тэр мэдчихэж байгаа учраас хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мөнгийг би нэг ч хөрс суултанд хөлс хүчээ урсгаагүй учраас олж өгсөн Бэнк баярда доо яамны сайдда Монгол Ардын намда хандивлиа гэдэг шийдвэрийг би өнөөдөр гаргасан. Харин энэ хугацаанд энэ сонсгол дуусах хугацаанд эднээс энэ талаар арга хэмжээ авч энэ өөрт нь хандивлаад байгаа мөнгийг авахгүй бол тодруулахгүй бол би цагдаа шүүхтэн байтээ. Тэгээд тодруулахгүй бол инк 2 огцрохно гэсүг. Монгол Ардын намыг цэцэд өгнө.
эднээс ногоо малгайт Монгол ардын нам боллоо гэж би хэлэх зарлах болно. Доо яамны сайд Бэнквайр ногоо малгайт гэж ард түмэнд би зарлах болно. Яагаад гэвэл ногоо малгайт гэдэг чинь юу вэ гэвэл 1937 онд ерөөсөөл нэг хүнийг барьж аваад зодсоор гал Японы тагнуул гэж хэлүүлээл. Чиний хамаар бүх итгэхэд таана байна. Чиний нэгдмэн сонирхолтой итгэхэд таа байна. Нэг голынх уу, нэг усных уу, нэг одоо ангид хамт сурч яасан уу, хамаатан уу гээл тэгэл хөөгөө явчихдаг. Тэгээ бүгдийн буудаа бод оноч чинь. Ийм ногоон малгайтны юм шиг ингэж хов жив сургаар ажиллаж болохгүй мэдээлэлтэй байгаа ш цаатхан чинь. Тэгэхээр баримтаа энэ сонсголын үеэр нээлттэй арт түмэнд зарлжих. Тэгээ тэр мөнгөнд тодорхой болонгоот л би танарт хандуулчихъя. Тэгээд одоо байр суурь их тодорхой байна. Монголын арт түмэн Гамбаатартай итгэе. Эднээс одоо нөгөө гахаа хариулсан хүн гахаа л ганцхан боддог гэдэг шиг өөрсдөө олон жил хулгай хийсэн сайд нар ч тэгэл мань митиг өөрсчгөө бодож байд магадгүй. Тэр эдийн засгийн Монголын эдийн засгийг янгхотлно. Бүр байхгүй утлан одоо арт түмний амьдралыг доошлуулчаад энэ эдийн засгийг хариуцсан сайд нар нь бол зүгээр өстө хотоотлоо. Хотоотлоо одоо пендитлээ таргалсан энэ аимшигтай ардын нам бол мафийн тэг мафийн гимтргийн шин чанартай болцсон байна гэж би үзэх болно. Би тэгтээ 7 хоногийн хугацаа өгч байна. Одоо утгахгүй болох одоо 18-аас 22-нд болох дарагчдын сонсголын үр дүн гэрн таа юу гэж ярьж байна. За мэдээж ган хуйгийг одоо гол гэрч учраас оролцуулах шаардлагыг бол хаана тавьж байгаа шиг байна. Дээр нь бол нэлээ олон одоо нөлөө бүхий Австрия одоо болон төрийн аль босч исэн хүмүүсийн нэрс бол дуудаачдын гэрчээр дуудана гэдэг. За хамаг олон Бэган хоёгийг за тэр ар гэрийнх нь ярьж байгаагаар бол тэр 18-аас 22-ны сонсголд оролцуулаарасаа тэрнээс нь өмнө чааны дээр хордуулаад алчих вий л гэж тэдний хүмүүс мань ажил. Би одоо ар гэрийнхэнтэй нь уулзж байгаа энэ өрөөндөө ингээ уулзаад бас тэр зовлон жаргалыг хуваалцсан шүү дээ. Тэр хоёрдугаарт бол тэр Эрдэнэс таван толгой Бэган хоёрт үүрэг өгч тендермент оролцож байсан юм уу? Эсвэл одоо ардын намын хамаагүй ардсан намын ч гэж болон тэр бүх эргэтэн мянгатсан сайд дарганараас л асуултуудыг их сайн асуух ёстой шүү. Энэ бол одоо арт түмний өмчийг хулгайлсан байна гэдэг тэг асуудал. За тэгээд би эргэтэл хоногт асуух нэг гол юм байгаа. За 0.4% боёо жижиг таван толгой би өмөрөөгөө. Тэн дээр бас хүмжилттэй юм байгаа. Тэр нэг хийт мэхийт гээд 0.4% тэр одоо жижигхэн тэр орон нутгийн таван толгой дээр 560 гэсэн байха. 560 тэрбум төгрөгийн ногдл ашигыг хөвцөө эзэмшигч болон тэр өмнө ард түмэнд тараасан байгаа. Өгсөн байгаа. Тэгэхээр том таван толгой буюу энэс ч одоо бараг одоо 190 дахин том Эрдэнэс таван толгой мөн одоо өрмөн дээр нь сууж байгаа энерги ресурс MCS эднэр Монголын ард түмэнд яг ямар ногдл ашиг тараасан бэ? Ямар одоо татвар төлсөн бэ? Ямар үр дүн гаргасан бэ гэдгийг би харьцуулж бас асуух болно. За, төлөвлөлийн хөтөлбөр мэдээний зочныг уулзууллаа. Энэ удаагийн мэдээний зочноор Улсын их хурлын гишүүн. За, нүүрстэй холбоотой асуудал дээр бол одоо хэн шалгах төр хорон дээр ажиж байгаа Сүүлийн гишүүн Ганбаатарыг оролцуулж тодорхой байр суурийг авлаа. Тэгэл мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн өрнө.